Славатай хамтдаа молокотой борцог хийж үзэцгээе. Харвардын их сургуулийн эрдэмтэд 100% шүүсэн ургамлын тос нь эрүүл мэндийн тэнцвэрт байдлыг дэмждэг болохыг тогтоожээ. Харвардын эрдэмтдийн энэ хүй судалгаа нь яагаад чухал вэ гэх юм бол 100% шүүсэн тос нь 200-240 50 градус дээр тогтвортой байдаг ба шарж хуурах, ямар нэгэн хоол хийх тохиолдолд энэ нь задарч муудахгүй, эсэхгүй. Тэгээд тийм болохоор хоолны чанар амтанд ямар нэгэн байдлаар нөлөөлөхгүй. Тэгээ энэ маань өөрөө E витаминтэй. Тэгээд тэр нь болохоор хоол хийж явах процесс дунд чанар нь муудна, эсвэл хоолны амтанд нөлөөлнө гэсэн асуудал үүсэхгүйгээр онцлогтой байгаа юм. За, тэгээ шүүлээгүй тос нь болохоор байгалийн бусад нэгдлүүд их хэмжээгээр байдаг. Тэгээд тэрнээсээ болоод 120-оос 150 градус дээр ер нь бол задраад эсэж эхэлдэг. Түүнээсээ болоод маш их хиншүү гарна. Тэгээд үнэ нэмэгдээд хоолны чинь амтанд бол өөрчлөлт оруулдаг. За, тэгээд тосны шүүлсэн байдал нь таны хоолны чанар болон амтанд маш их хэмжээгээр нөлөөлдөг учраас та бүхэн ч гэсэндээ өдөр тутамдаа Славагийн энэхүү 100% шүүлсэн, таны хоолны чанар болон амтанд нөлөөлөхгүй энэхүү ургамлын тосыг ашиглаад үзээрэй..